За, сайн байна уу? Яг одоо та бидний сайн мэдих иж идэх орон хүүхд хамгаалал хөгжлийн төвийн барилгын ажлын үйл явцаас та бүхэнд бас шууд лайвыг өргөж байна. За, өнөөдөр бол шалны цутгалт бол дуусчихсан байгаа. Тэгээд арамтуурчлалын ажлууд эхэлчихсэн. Нэгэн том хүнтэй баригад бол энд бол ажиллаж байна. За, тэгээд одоо зарим шинээр үзэж байгаа хүмүүс байвал энэ бид нар бол Баян Ушууны энэ 10 дугаар хороо Зүүн Баян гэдэг уулын ингэрт бол иж шидийн орон хүүхд хамгаал хөгжлийн төв гэдэг нэртэй одоо хүүхдэд зориулсан их сайхан барилга байгууламжийг ингэж барьж явж байгаа. За, энд бол одоо ийм олон сайхан барилгын баригад бол ажиллаж байна. За, нэг ч өдөр ер нь зогсохгүйгээр бид нар бол ажиллаж байгаа. За, бид бас энд их гоё тийм юу байрлууллаа. Ич хитэн орны ийм хөрхөн анонсуудыг хамдэр байдлуулсан байна. Аа, энэ нэг манай Монгол Баатар Дантуу хүү ингэж зүгээр байлгасан байна. За, тэгээд ой, та нарт хэлсэн шүү. Ой, яг үгэнд орохгүй нэ. Өчгэ намо төмөр харж гин үү? Аа, энд ингээд бид нэр Лантуу хүү маань олон баатруудтай хамтдаа байжсан байна. За, ийш нь яваад харах юм бол одоо манай хөрхөн үнчнүүдийн хэсэг бол энд байна. А, энд бас хамаасай. За, энэ ийм юм болж байна. За, ийш нь ингээ харах юм бол за, энд бол одоо яг барилга хийж явж байгаа хэсэг байна. Ингээд ингэ. За, манай сайн дурын залуус маань ирчихсэн. Энд бас өнөөдөр ажиллаж байна. Ер нь бол би тааш бүтэн сайн дурын ирээд ажиллаад энэ хавтаа ингээ судалгаа хийгээд хүүхдүүд хүмүүстэй танилцаад одооноос эхлээд бас тийм боловсон өрчин болоод бусад одоо ажлууд байж байгаа анхаарал хандсан байгаа. За, мэдээж манай бас ичтэй орн маань хандан маань бас үргэлжилсээр байгаа. Дантуу цэгийн мэн гэдэг сайттэй хандан мэдээж бас байрсан байгаа шүү. Тэндээс бас бүгдээр ингээд үзэж болно. Эмэрхүү бол бүтэцтэй явж байна. Тэгээд ер нь бол энэ лайв хэлбэрээр бол ингээд бүх энэ процессуудыг бол та бүхэнд харуулдаг байгаа. Тэгээд би нөгөө хэлээд өгсөн хамаг мөнгө төсөв маань зарцуулагдаад дээшгээ нөгөө болсон зүйл нь том ховор газар доорх ажил хамаг мөнгө авчлаа гэж яриад байсан. Одоо тэгээд яг хуу энд бол ингээд газар дээрх ажлууд бол аль хэдийн явагдаад хэлсэн. За, энэ гудамд нөгөө нэг юм хогийн машин ингэж хог түүж байна. Хог түүж нэг нэ. Айдаа тий хогоотик бол ингээ ачаа явж байгаа. Энд бол ингээд манай гудам бол энд байна. Ийм өргөн гудам байдаг. За, доошоо ингээ хах юм бол ингээ явна. Ийм өргөн гудам байгаа. Ингээ айлууд хогны машин ирээд хогоо бол ингээд гаргаж ирээд тавьсан байна. За, энэ хүүхдүүд маань бол ич хэдийн орон хурдан нэгдээсэ гэж ерөөсөө манай энэ үүд хавьяас бол салхаа болсон байгаа. Тэгээд бид нар бас энэ барилгын ажил явуулж байгаа. Хөдөлмөрийн аюулгүй байдал чухал учраас та нар жоохон тисчээ л да.
тийм төмөр мөмөрний хажуугаар ипүүгээд байгаа ч та яг энэгээр ингээд яг нэг айлт байдгийн юм шугам энтер татаад өмнөдөг бол явуулцгаа та. За тийм та нар ич хэдийн орон гэж хэрэглэл бичээд тарих юм бол ер нь энэ төслийн талаар их сайхан дэлгэрэнгүй мэдээлүүдийг авч болноо. Хүүхэд хамгаад өмнөдгийн төмөр ямар процессор яаж баригдж байгаа талаар мэдэж авах боломжтой. За энэ ингээ хашаа маань өөрөө 2060 метр квадратын том хашаа байгаа. Ямар ч байсан хүүхдүүд энэ тогломийн талбай, спортын загсны талбай гэдэг зүйлүүд бол барих хангалттай зайтай. Дээрээс нь хүлэмж байхад төлөвлөж байгаа. Тэгээ хүлэмж маань болохоор бас хүүхдүүд нөгөө амьдрах ухаан хөдөлмөрт бас сургах тий. Дээрээс нь өөрсдөө бас тэр тодорхой юм хүнсэндээ тэрийг хэрэгжүүлж. Ингээд бас тиймэрхүү олон хөтөлбөрүүдийг бас хийсэн байгаа. Одоо үн төлбөргүй тийм сургалтуудыг хөтөлбөр тий. За одоо би энэ одоо бол ер нь ингээд үү дээрээ орж ичил. Ингээд читээ орно. Ороод идлээ гэж бол харж болно. За тэгээд цааш нарах юм бол за энэ өрөө рүү орё. 4 5 2 1. А. Одоо цанхороо хасгай. Цанхороо хари. А. Ингээ явах юм. За энэ өрөө рүү орж ирсэн. 144 аха 0.5 метр. За ингэ сая танаас байшинд ороод явж үзүүлээ. Энэ метр барилгын маань дүнжилттэй үргэлжилж байна. Бас яг нэг нь аа харин тийм каск юм байгаа. Тийм бас өмсөөг үүсгэж байна. Тэгээд лайвыг бас цааш нь явуулах болноо. Ямар ч байсан өнөөдрийн байдлаар ажил маань нэмэрхүү багцуулж байна. За баярлалаа.